Хүүхэд залуустаа энэ өдрийн мэндийг хүргэе. Монголынхаа үзэсгэлэнт газруудын талаар ярьж өгдөг билээ. Энэ удаад Монголын хамгийн том нуруу Монгол Алтай нурууныхаа талаар багахан хэмжээний мэдлэгтэй болцгооё. За, ингээд тухлан сууж таалан болгоно уу. Монгол улс Оросын холбооны улсын Дорнод Сибирь, Казахстан, Хятад улсуудын газар нутгийг дамнан орших нуруу юм аа. Монгол улсын баруун хэсэгт баруун хойноос 100 урагш үргэлжлэн сунаж тогтсон улс аа. Алтай таван богд Гिचгний нуруу хүртэлх хэсгийг Монгол Алтай, Гिचгний нуруунаас Хурхын уул хүртэлхийг Говь Алтай хэмээнэ. Зүүн талд нь Увс нуур, Хяргас нуур зэрэг олон нуур бүхий их нууруудын хотхорт оршино. Хотхор оршдог байх нь манай их нууруудын хотхорууд байдаг. Мөнх цасны доод хязгаар нь зүүн хэсгээрээ далайн түвшнээс дээш 1875 м, баруун хэсгийн доод тал нь 2000 гаруй м, өмнөд тал нь 2340 м бөгөөд мөнх цаст олон оргилтой. Монгол Алтай Цэнгэл хайрхан 3493 м, Мөнх хайрхан 4362 м, Мөс тайрхан 3934 м, Сайр уул 3984 м, Цамгаруу уул 4208 м зэрэг мөнх цаст олон оргилууд бий. Алтай нурууны хамгийн өндөр цэг нь Таван богд буюу Хүйтний оргил оо. Энэ нь 4374 м, Монгол улсын хамгийн өндөр цэг юм аа. За, энэ Алтай нурууны одоо Орос, Казахстан, Хятадд байдаг нийтээр нэг амар болох юм бол нийт Алтай нурууны хамгийн өндөр ноён оргил нь Белуха гэж нэртэй уул байдаг. Уулын нэрийг монгол хэлний алттай буюу алтны орцтой уул гэсэн үгнээс үүсэлтэй гэж ихэнх эрдэмтэд үздэг байх нь. Тухайлбал Финляндийн хэл судлаач Рамсден энэ хувилбарыг дэмжсэн. Эртний хятад сурвалжид бас Алтайг Цэншан буюу алтан уул гэсэн үгнээс одоо үүсэлтэй гэж баталсан байдаг эртний тэр хятадын түүх сурвалж бичгүүдэд. Харин манай монголчуудын хувьд эрт дээр үеэс уул нуруудыг дамждахын тийн ялгалын нөхцөлийг одоо хэрэглэн ашигладаг байсан. Жишээлбэл тарав тайн нуруу, Гачуур тайн нуруу гэх мэт. Тэгээд эрт дээр үед бүр хүмүүнээс өмнөгөө үеэс өмнө алт тайн нуруу гэж нэрлэсэн байх магадлалтай гэж үздэг байх нэ. За, одоо та бүхэндээ Монгол Алтай нуруун талаар ярьж өгье. Монгол Алтай нуруу нь Монгол орны баруун хагаст Монгол хятадын хилийн дагуу баруун хойноос зүүн урагш чиглэсэн 800 гаруй км урт сунаж тогтсон улс бөгөөд Алтай нурууны зүүн урд хэсгийг бүрдүүлдэг. Монгол Алтай нуруу нь Говь Алтай нуруу болон үргэлжлэх ба баруун талаараа их нууруудын хотхор, өмнөд талаараа баруун хуурай хотхортой тус тус хиллэнэ. Монгол Алтай нурууны ноён оргил нь 4374 м өндөртэй Хүйтэн уул юм аа. Хүйтэн уулаас 3375 м өндөр Гिचгний нуруу хүртэл 100 км орчим урт цувралдсан зэрэгцсэн уулсыг Алтай нуруу гэж нэрлэнэ. Энэхүү нурууны 3500-аас 4000 м өндөрт мөсөн голууд оршдог. Хамгийн том нь Цагаан голын эхэн 20 гаруй км үргэлжлэх Фотоны мөсөн гол юм аа. Алтай нурууны таван их оргилыг нэрлэвэл Хүйтэн оргил 4374 м, Найрамдал оргил 4082 м, Малчин оргил 4037 м, Бүргэд уул 4068 м, Өлгийн оргил 4050 м өндөртэй байдаг. Хүйтний оргил нь анх 1956 онд Монголын уулчид мөрөө гаргаснаас хойш эдүгээ нийтдээ 650 гаруй уулчид гарсан байдаг. Тус мужийн нутаг нь Баян-Өлгий аймгийн нутгийг бүхлээр нь Ховд аймгийн ихэнх Увс Говь Алтай аймгийн баруун хэсгийг тус тус хамарна. Олон жилийн болон алаг цоог зэвдэг тархсан ба улирлын хөлдөлтийн гүн нь 2.4-өөс 4.5 м түрүүнэ. Дөрөвдөгч мөсөлтлийн ул мөр хий ялангуяа хамгийн өндөр баруун хагаст бүрч их элбэг байдаг. Монгол Алтай мужид ой мод бараг байхгүй, зөвхөн хархираа түргэний уулс зүүн хажуу Ховд голын эх орчмоор тайга орчмын шинсэн ой тодорхой хэмжээгээр тархсан байдаг. Сагсай голын эх Булган голын дагуу одоо Сибирийн шинсээс бүрдсэн тодорхой хэмжээний жоохон ой модтой. Монгол Алтай нурууны хамгийн өндөр уул болох Алтай таван богдын ноён оргил Хүйтэн оргил нь Монгол улсын хамгийн өндөр цэг юм аа. Мөнх цаст энэхүү оргил нь далайн түвшнээс дээш 4374 м өндөрт өргөгдсөн. Баян-Өлгий аймгийн Цэнгэл суманд орших бөгөөд Монгол хятадын хилийн дагуу оршдог. Анх 1956 онд Монголын уулчид Хүйтэн оргилд авирч байсан түүхтэй. Хүйтэн оргил нь 2013 онд үндэсний газар зүйн хүрээлэнгээс гаргасан авируулжтай шилдэг 10 уулын. нэгт нь бичигдсэн байдаг. Найрамдал оргил. Монгол Алтай нурууны хамгийн өндөр уул болох Алтай таван богд Найрамдал оргил нь Монгол, Оросын холбооны улс бүгд найрамдах Хятад ард улсын хилүүдийн уулзвар юм аа. Гурвалсан цэг юм. Мөнх цаст энэхүү оргил нь далайн түвшнээс дээш 4180 м өргөгдсөн Баян-Өлгий аймгийн Цэнгэл сумын нутагт байдаг. За, Алтай нурууны ноён оргил Белуха. Энэ оргил нь Алтай нурууны ноён оргил бөгөөд далайн түвшнээс дээш 4506 м өндөрт өргөгдсөн. Алтай нурууны салбар Катуны нуруунд Орос Казахстаны хил дээр оршдог уул байх нь. 1996 онд Алтай таван богд уул, Хотон, Хурган, Даян нуур, Ховд, Хар салаа, Цагаан салаа, Сонгинт, Ёлт зэрэг голуудын айс хавуудыг хамруулан Алтай таван богд уулын байгалийн цогцолборт газар хэмээн улсын тусгай хамгаалтанд авсан. 2012 онд Алтай таван богд уулыг төрийн тахилгат уул болгон 4 жилд нэг удаа тахиж байхаар болсон. Монгол Алтай нурууны Алтай таван богд уул Монгол улсын хамгийн өндөр уулуудын нэг. Энэ талаар би түрүүн ярьсан. Энэ утгаараа ч Монгол орны дээвэр хэмээгддэг. Таван богд уул нь Баян-Өлгий аймгийн Цэнгэл Улаан хус сумдын заагт оршдог байх нь. Таван богд уул нь одоо үндсэн таван оргилтой ба Монгол орны хамгийн том гурван мөсөн гол бас байдаг. Патоны мөсөн гол, Александрын мөсөн гол, Гарнигерийн мөсөн голууд. Таван богдод оршдог эдгээр мөсөн голуудын хамгийн том нь Патоны мөсөн гол оо. Энэ нь одоо 14 км орчим урттай байдаг. За, одоо би Алтай таван богд руу манай монголчууд их аялдаг болсон дөө зун. Их сайхан газар шүү дээ. Манай Монголын энэ Алтай нуруунаас олон гол мөрөн их аван урсдаг. Үүнээс нь дурдвал Ховд гол, Булган гол, Цагаан гол гэх мэт зөндөө байна. Мөн олон төрлийн ан амьтан, араатан, жигүүртэн бий. Ер нь байхгүй амьтан гэж үгүй. Үнэг чон, ирбис, уугулз, аргалд уугулз, янгир одоо тэгээд л араатан жигүүртэн бүргэд гэх мэт ан амьтад зөндөө байдаг. Түрүүн би Алтай нурууг Монгол Алтай нуруу, Говь Алтай нуруу гэж хоёр хуваагддаг гэж хэлсэн. Энэ удаадаа Монгол Алтай нуруун талаар ингээд ярья. Тэгэхгүй бол цаашаа дуусахгүй. Говь Алтай нурууны талаар дараа багахан хэмжээний бас бичлэг оруулъя гэж бодож байна. Манай улсын хамгийн том нуруу болох Алтай нурууныхаа талаар багагүй хэмжээний мэдлэгтэй болсон гэдэгт итгэлтэй байна. Алтай нуруунд маань тэгээд үзэсгэлэнтэй газрууд маш их олон байгаа. Манай монголчууд өөрсдөө очиж аялаж үзвэл үнэхээр гайхалтай сонирхолтой шүү. Монгол улсын маань дээвэр болсон Алтай таван богд уул ан очиж үзээд Алтай нурууны одоо салбар ус, салбар уул нурууд болох Сийлэмхий нуруу, Сутай хайрхан уул, Цамб гаруй хайрхан, Бүрэн хааны уул, Байтаг богд гэх мэт одоо өндөр сайхан уул нуруудыг очиж үзэцгээгээрэй гэж хүсье. За, энэ удаагийн дугаар ингээд өндөрлөлөө. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.